Та бүхнийхээ эрүүл амьдрал урт удаан наслахын манаанд зогсдог энх ундрах сувиллыг танилцуулахар ирээд байна. Энэхүү клиник сувилалд эмчлүүлэн эдгэсэн олон зуун эмчлүүлэгч үзэгчдийн хүсэлтээр өнөөдрийн нэвтрүүлгийг бэлтгэн хүргэж байгаа илээ. Ингээд энх ундрах клиник сувиллыг та бүхэндээ танилцуулъя. Энх ундрах клиник сувилал. За араарай. За ямар гээчин гоё өрөөнд ороод ирвэ энэ. За энэ болохоор манай хуурайд авсан эмчилгээний өрөө. Манай энх ундрах сувилал нь өөрсдийн нийгмийн хариуцлагынхаа хүрээнд дэлхийд одоо шилдэг гэж сүүлийн үед тооцогдож байгаа хуурайд авсан эмчилгээний өрөөнд орж ирээд байна. Хуурайд авсан эмчилгээ нь 1800-аад оны үеэс үүсэлтэй бөгөөд дэлхийн өндөр хөгжилтэй орнуудад хурдацтай тархаж байгаа ямар ч эрсдэл сөрөг заалтгүй цэвэр байгалийн шалгарсан эмчилгээ юм. Агаарын болон орчны бохирдлоос үүсэлтэй амьсгалын замын өвчлөлийг бууруулах, анагаах чиглэлээр энх ундрах сувилал нь нийгмийн хариуцлагын хүрээнд хуурайд авсан эмчилгээг нэвтрүүллээ. Байгалийн давс нь маш дэгдэмхий бөгөөд бактери мөгөнцрийг устгах, өрөвсөл дарах, мөн өөртөө шингээгч чанартай учир хор тайлах гайхамшиг чанаруудыг агуулдаг. Тус өрөөг Гималайвлан давс, Австралийн далайн цагаан давс, Шар тэнгисийн давс 400 сая жилийн өмнөөс үүсэлтэй гэгдэх югаарч орлуулшгүй эрдэст чанаруудыг агуулдаг Монгол жамц давсаар эмчилгээний стандарт технологийн дагуу гадаадын мэргэжилтнүүдийн тусламжтайгаар бүтээж тогтжууллаа. А хуурай давсны өрөөнд ингэж сууснараа өөрөөр хэлбэл бүр аэрозол хэлбэрээр байгаа, манцар хэлбэрээр байгаа хуурай давс нь цагаан мөгөөрсөн хоолооноос ахуулаад жижиг хялгасан бронх хүртэл бол цэвэрлдэг ийм одоо ач холбогдолтой юм аа. Жишээ нь бол эдэт бронхиттэй хүн байна, тийм үү? Бронх нь бол ингээд эдээгээр өнгөрт тос өнгөртчихсэн. За энийг бол энэ аэрозол маягаар орсон энэ давс бол нэмэгрүүлж, шимэгдүүлэх буюу эргүүл цэр болон гаргах ийм үйлчилгээ явуулж байгаа юм л да. Уушгийг одоо ингэж сайхан цэвэрлэж хүчил төрөгчийн хангамжийг сайжруулж ялангуяа утаанаас, тоорчлолдоос, гаднаас орж ирдэг бактери нянгаас цэвэрлэх нөгөө талаараа бол мөн хүчил төрөгчийг бол маш баяжуулж байгаа учраас бол дархлааны системийг бол маш их хүчрхэг болгож ингэж одоо хавсарсан эмчилгээ болж бие организмд үйлчлэхгээрээ энэ бол их ач холбогдолтой. Эмчилгээ нь хөхүүл, жирэмсэн эмэгтэйчүүд болоод 3 сараас дээш бүх насны хүмүүст зөвшөөрөгддөг тул агаарын бохирдол, амьсгалын замын өвчлөлөөс та өөрийгөө болон хайртай дотны хүмүүсээ хамгаалаарай. Энх ундрах клиник сувилал. За энх ундрах клиник сувилын маань хувьд одоо бусад төрлийн эмчилгээ үйлчилгээ үндсэн чиглэл нь ямар байдаг юм бэ? За манайх бол ер нь мэдрэл дотор үе мөч зүрх судасны эмчилгээнүүдийг хийж байгаа. Тэгээд дээрэс нь бид нар нэг харуултын дараах нөхөн сэргээх эмчилгээ хийдэг. Мөн ядаргаа стрессний нөхөн сэргээх эмчилгээнүүдийг бол хийдэг байгаа. Эдгээр эмчилгээнүүдийг бол бид нар евро физик уламжлалт эмчилгээнүүдийг хавсарж эмчилнэ. Дээрэс нь одоо манай нөгөө шинэ эмчилгээ буюу хуурайд авсан эмчилгээ нэмэгдсэн байгаа. Бусад сувилтай харьцуулаад үзэхэд бол ерөөсөө одоо өрөөн дотроо зурагттай, хөргөгчтэй, нойлтой, дүүштэй байна гэдэг бол хамгийн тав тухын үзүүлэлчүүд. Энэ бүхнийг бол танаас сувилал үнэхээр нэгтгэж чадсан байна. Бид хоёрын орж ирсэн өрөө бол 2 хүнтэй. За хамгийн дээд зохион байгуулалт нь бол 3 та гэж шүү дээ. Тэгэхээр нөгөө гэр бүлээрээ найз нөхдөр ирээд хэвтэхэд илүү бас эмчилгээ үйлчилгээнд төхөмтэй, олон хүнтэй бужигнаад ахгүй, тийм ээ. Энэ сайхан нөхцөлийг бол үнэхээр хангаж чаджээ. Энх ундрах клиник сувилал. Үйлчлүүлэгчдийнхээ аятай тухтай байдал эрх ашигыг хүндлэн дээдэлдэг энх ундрах сувилынхаа хаягийг та бүхэндээ дуулгая. Хорооллын бичлэгийн 28 дугаар сургууль гэж байдаг. Тэр сургуулаар хоошоогоо өгсөөд баруун гар талд чинь эдний сувилал клиник маань ажилладаг юм аа. Эдний хамт олонны нэвтрүүлж байгаа үйлчилгээ, бодлого та бүхэнд хүртэх хүртээмж бол хэдэн мянган хувиар илүү гэдгийг олон хүмүүс маань онцлон хийсний үдэн дээр өнөөдөр мэдээлэл өгсөн байгаа. Ингээд эдний хамт олонд амжилт хүсье. Та бүхэндээ эрүүл энх аз жаргалыг хүсэн өрөөе.